Тоглоом эхлэхээс өмнө та бүхэн гэнэтийн бэлэг бэлдсэн байгаа. Шинэ хүн юм болов уу? Магадгүй. Юу вэ гэхлээр та хэд бөөнөрөө шинэ оролцогчоо халуун дулаанаар хүлээн авна уу? За, сайн байцгаана уу? Намайг Дэлгэрмаа гэдэг, Diana гэдэг нэрээр маань таньж иж магадгүй. Би яг Даяна гэдгээр нь танина л та. Дэлгэрмаа гэж бол би сонсч байгаа. Би одоо 22 настай, олон улсын харилцааны төгсөх курсын оюутан. За, сургуулийн төвийн үүсгэн байгуулагч, одоо багшлаад 6 жил болж байгаа, яг англи хэлний чиглэлээр. Орох болсон шалтгаан гэх юм бол өөрийгөө сорихыг хүссэн, яг нэгэн хэвийн амьдралын хэв маягтай яваад байсан учраас тэрийг жоохон эвдээд шинэ хүмүүстэй танилцаад шинэ орчинд орохыг хүссэн. Бусад оролцогчдоос онцгойрох зүйл гэх юм бол нэлээ марзан талтай, аав маань өөр айгүй тийм шогч хүн байдаг болохоор ер нь нэлээ хөгжилтэй гэж өөрийгөө боддог. тэрүүгээр онцгой юм болов уу. Яг одоо миний single байгаагийн шалтгаан гэх юм бол миний шалгуурт нийцэх хүн нэгт байхгүй, олдохгүй байгаа. <laughs> Тийм болохоор тэр. Энэ шоунд миний хувьд за хөгжилтэй, халуухан, хөөрхөн хүн байвал <laughs> зүгээр байна. Би ер нь аль болох өөрийгөө дайчлах гэж хичээдэг. Тийм болохоор хичээх санаа зовох гэдэг ч юм уу. Өөрийнхөө үйлдлийг хянахдаа бол нэлийн гарамгай, дотроо бодоод тунгаагаад яах хэрэгтэй бэлээ гэдгийг шийдвэрлээд гаргадаг. Өмнө нь ерөөсөө хайрлаж, дурлаж үзээгүй болохоор яг те хайр дурлал юу байдгийг үзүүлэх, чин сэтгэлээрээ мэдрүүлэх тэр хүн бол зайлшгүй байгаа гэж мэдрэмж төрж байна. Манай шинэ оролцогч айгүй тийм хөөрхөн cute vibe-тай охин байна. Эелдэг, эмэгтэйлэг тийм охин шиг санагдсан анхны сэтгэл. Нэг хөөрхөн монголжингон охин байна. Тийм. Тулуун булаалтах. Яманы арьсаар хийсэн тулуун булаалтах хэмээх үндэсний маань уламжлалт наадгай байдаг билээ. Бидэнд яманы арьсан тулуун байхгүй ч гэсэн дэрэж болтугай орлуулаад тоглох болно. За, тоглоомын эхний үеийн хувааилтал над гарсан байгаа. Тэгээ манай эрчүүдээс эхлэе гэж бодож байна. За, Төгсөө. Versus Хонгор. Ямар том дэр вэ? За, энэ хоёр аймар гоё. Түүний хувьд бол миний анхны сэтгэл бол аймар юу байсан. Даруухан шиг санагдсан. Удахгүй бид нарт бас гоё юм үзүүлэх байх гэж би найдаж байна. 1 2 3 и. Яа, аймар өрсөлдөж штэ. Яа, Бүр зүг. Яа, за та ийм болох бүр ёо. Яа. Oh my God. Яа. Ямар юм бэ? Аймар хөл мөлөөрөө шууд нуруунд дээр нь дарснаа. Нэг тийм аймар гоё National Geographic-ийн хоёр арслангийн тулаан шиг. Аа. Яна гişэлээ. Хэн бүр тавихгүй. Oh my God. Oh my God. Тэгээ онгорч харин төгсөөгөр боодог гэж л үгүй. Яна. Айгүй хүчтэй юм байна тий бас. Ямар аймар шүрмэслэг юм бэ те? Тийм хамт өргөх гэж шүү дээ. Хамтд нь харин. Oh my God. Oh my God. Oh my. 3 2 1 гэд тоолоод гүйгээл би өөрийгөө урд нь байна гэж төсөөлсөн чинь яг авахын алдад миний дэрийг бол авцсан байсан. Чадхаараа авах гэж оролдоод. Би бас одоо нэг хоёр зүүн. Яа, гэж аймар байж байна. Энэ хоёр чинь нэг нь 30-тай, нөгөөх нь 20-тай залуу шүү дээ. Тий, тий. Тэгээд Ямар амар шөрмөслөг юм бэ те? Баяр хүргэе. Би Хонгороог бол тийм аймар serious байна гэж бодоогүй. Тийм аймар чанга байна гэж би бодоогүй. Тийм болохоор Хонгороо ер нь бол төсөөлсөөс илүү шартай, тийм зөөлхөн хүн ч гэсэн тийм fierce байж чадах юм байна гэж би бодлоо доо. За, хоёр дахь баг. Цэги versus Цэлмэг. За, хоёр тамирчин. Одоо л энд нөгөө булчингаа харуулах хэрэгтэй шүү дээ. Тий. Гол нь. 3 2 1. Энэ сонирхолтой байгаа. За энэ хүнээс ч одоо авч хэцүү байлгүй дээ тий. Харин тий. Оо, боогод авцсан. Энэ хоёр чинь бүр нэгнийгээ боогод. Яа. Урт мөчтэй тий. Харин тий. Чи өндөр урт мөчтэй ёстой яа. Уул нь хэн түрүүлээд хүрсэн те. Тэгсэн. Цэги. Харин тий. Цэлм gaашуу gaашуу gaашуу. Одоо хараа. Одоо хараа. Одоо хараа. Тэр аваач. Цэги өрсөлдөө өрсөлдөө. Шууд унгаа. Маа чи. Чи чадна. Тий. Нөгөөх нь бас сагсчин шүү дээ бас тий. Тийм шүү дээ. Тийм жирийн хүн биш байгаа байхгүй. Шилэн яалаа. Шилэн сууна авчих. Одоо угаасаа Ингээд барьсан нь ер нь ийм юм байна. Яг хэдэн давж мааж тэнэж байгаа. Миний амар. Oh my God. Надтай цэгийг үзэлцүүлсэн. Намайг л барна гэж бодсон юм. Тэгэл барлаа. Ирэн гэдгээрээ. За, өрөө. Ямар ч юм байхгүй. Золоо. Оо охидууд нь хүртэл ингэх юм уу? Ямар хэцүү юм бэ те. За, майчгүй шүү. За, 3 2 1. Яа. За энэ хоёр өнгөрсөн. Match. Let's go. Match. Юу шүү. Өрөн дээр инээгээ. Өрөн гижиг гижиг. Мэдрүү. Хөөе гижигдэж болох юм уу? Тийм гижигдэж болох. Чи гидрүү чи. Өө болох юм уу? Яа, яг асаатай ингэж л зурлцсан таа өчигдөр. Гарсныхан дараа тий. Асаа асч байгаа юм уу? Хоёр гараараа ингэж юм шүү. Тэ хүчил тарж байна. За, цаг. Тийм чи чадлаа. Улиа маань болохоор яг ингээд түгжсэн болохоор би яаж ч авч чадаагүй. 3 2 1. Шүн хэвтсэн. Гижиг гижиг гижиг. Гижиг гижиг гижиг. Хүлээн гижиг. Йоо! Бүр дэм Гижиг гижиг. Гижиггүй байж тээ. Би чи яг ингээд бүр тас тэрвэрсэн те би за нөгөө оролцогч маань тэрвэрчүүл би угаасаа шууд гижигдчих юм чинь те угаасаа гижигдтiin чинь гэж бодоод аймар гижиг гижиг гижигдсэн чинь ерөөсөө ямар ч гижиггүй хүн байсан. Дараа дараа. За болж байна болж байна. Ингээд гар мараа аймар гижигдсэн. Одоо ахиа жоохон бай шүү. Болж гинүү гэсэн нэг гараар ингэ. Чи нэг дахиад болж байгаа татаач болж байгаа. За. Сөхөхгүй мэн үү? Хэн очиж барьж авсан л юу. Тий. Тэгэхээр хурдан л гүйх хэрэгтэй юм шүү тий. 3 2 1. Яа. За бас шинэ хүнийг сорих бас. Сонирхолтой л тоглоом байна. Амраа эргээ доошоо хар, доошоо хар. Доошоо хар, доошоо хар. Чи бүгдээрээ өчиглэнэ. Яа, үсэн залгаа, үсэн залгаа. Оо яна sorry уучлаарай яна. Чи бооч. Чи намайг хүчтэй байна. Энэ хоёр чинь харин нэг залуутай байх юм бол дундаа ингэ эдэлчих юм шүү зүгээр дундаа хийж аа. Эм найрамдалтай. Чинь дөнгөж орж ирээд ажиглаад байж байсан чинь би заавал тулан булаацалдах болоод байна. Би штэ. Тэгээ би бодсон л доо, you're done. Шинэ охиныг бол яахгүй шүү л гэж шүү дээ. Чи бол дууссан шүү л гэж орж ирэх. За, тоглоомын хоёр дахь үе шат руу явцгаая. Энэ тоглоом бол Ice Ice Baby. Ice Ice Baby. За, манай ясан хэд ишгээ хүрээд ирээрэй. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За. Тийм л та. Тэгээ нэг асуудал байна. За. Ой, тийм нэрийг. Аа. Яг уу. Одоо та нар л мэднэ дээ гэдэг байхгүй юу? Өрн сонголт. Санаа зовох зүйл байхгүй. Яагаад гэвэл би та нарт ахин нэг гэнэтийн бэлэг бэлдсэн байгаа. Нэг За дахиад нэг хоёр. Бэжи. Бэжи. Хоёрта. Oh my god, he's back. Oh my god. Тэгэхээр шинэ гишүүн юм биш. Би өчигдөр хэлээ би яг ирнэ гэж хэлсэн биз. Буцаад аваад ирж байгаа. Буцаа өрөөд ирсэн юм уу? Болдоо манайхаа. Ямар аймар. Бид нар бас тоглох байсан юм уу? Одоо өрн баярлж байгаа хаа. Айгу гуниглаад байсан ганц л хүн байсан шүү дээ. Тий. Хичнээн яг өөрөө те хасагдах магадлалтай гэж бодсон байсан ч гэсэн бас л яг ингээл Моко хажууд ирсэн араас ингээл түлхээд за түлхэж ааш ингээ яг шахаал ингээ яг гарах гээл тэгээ яг өрөөндөө ороод бүх юмудаа баглуулаад эхэлсэн чинь машин гид нэрээ юу илээ гэж бодоол тэгээ энд яг маш гоё байсан болохоор тэргээр мэдрэмжүүд болон хүмүүстэй бас нэлээ хорогцсон. Би өөрийгөө бол төгсгөлийн дугаар хүртэл явна гэдэгт бол бүрэн дүрэн итгэлтэй байгаа. Тэгээд хэтэрхий чанга өрсөлдөгчд байгаа. Дараа дараагийн орж ирж байгаа өрсөлдөгч нар маань сул байх юм бол мэдэхгүй хамгийн өвчтэйгээ эхлээд хасцсан тэд нарт ашигтай юм шиг санагдаж болоод намайг хасч магадгүй байх. Аа бас өөрийгөө. Аа тийм алтаанаас суралцаагүй бол орж ирж байна. Одоо бүр зөндөө шүлэг бичсэн баг. Амар шүлэг. Яа, за ийм л байсан юм байна. Саналаа хасаад өгөөгүй ч гэсэн эргээд ороод ирэнгүүт нь хүн болгонд нууц байгаа, ярьсан юм байгаа. Тийм болохоор бас жоохон сандралтай байсан. Тэгээд за одоо л яг шоу жинхэнэ утгаараа жинхэнээсээ хэрэгжиж эхлэх чинь да ийм л байх юм байна да гэсэн тийм бодолтой байсан да. Уйлсан штэ. Өчигдөр. Яа. Яа. Би мэдсэн юм аа. Яг өчигдөр би мэдсэн. Байж. Good for you. Амралтай. Яа, сайн уу? Цаанаа нэг Өчигдөр хасагдахад аймар гунигласан. Яагаад гэвэл миний хувьд энэ таван залуугаас хамгийн илүү сонирхож ирсэн нь байсан. Хэрвээ та нар анзаарсан бол би өчигдөр хасагдгийн гэж ерөөсөө яриагүй. Виллаг орхино л гэж ярьсан байгаа. Тэгээ та бүхэнд яг хасалтын өмнөх болон дараах мэдрэмж ямар байдгийг мэдрүүлсэн байх гэж бодож байна. Одоо яг бүх юм жинхэнээсээ эхлэх гэж байна. Амжилт хүсье. Хасаад санал өгсөн. Тэгээд орж ирэхээр нь уг шинэ залуу байгаасаа гэж бодсон. Тэгсэн хасаа байсан. Харин тийм шүү дээ. Тэгж бодлохгүй яа тийм үстэй. Тэгсэн гэнэт. Өө. Харин тийм. Баярлалаа. Амдаа гэдэг чинь бараг болчихлоо шүү дээ. За, манай ялсан гурван багийн хэн нь түрүүлж эхэлмээр байна? За, окей. Шууд Эмэгтэй тийшээгээ, эрэгтэй нь ийшээгээ. Төгшөө наашаа, төгшөө наашаа. Төгсөө ийшээгээ. За. Let's go. За, амжилт. Би squat хийнэ шүү. Цаг явлаа. 3 2 1 go. Би squat хийж эхэлсэн юм уу? 3 4 5 6 7. 8, хамт 9, 10, 11, 12, 13, 14. Аа! Oh my God. Амжилт! Хамгийн бүлээн болчихоо. Гой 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 гой. Пүү дуустал нөх юм аа. Энэ чи аймар хэцүү үсттэй. Тий. Тий ингэж. Аймар хэцүү байна. За одоо жоохон. Нэг хэлбэл. Энэ аймар хэцүү байна. За нааш. Пүүх юм. Аймар юм байна. Яа гэж чадах. Яаж ингэж гацсан? Хэдэн секунд бай те? 3, 2, 1, go! 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, яй, 10, 11, 12, 13, Нэрээ болно шүү. 14, Арлаасаа гараа явах. Энэ оноо энэ тэр Би чиг харалтаа хэлсэн шүү дээ. Би удаггүй. Йоо. Йоо. Nice, nice. Оо за. Өө энэ жоохон техниктэй үзэж. Мэргэжлийн маягийн бариагүй. Базчихсан байж шүү дээ. Бүр ээ. Йоо. Нэг аим сайн харуул. Ваа. Үу ямар аймар юм. За бэлэн үү? За 3 2 1 go! 2 4 5 Чанга байна. 6 7 8 9 10 11 13 14. За. Угсаа, угсаа. Бүжгээд бүжгээд. Энэ нэлээ эвгүй болдог юм шиг байна. Тий. Дэлхийгээс босож байгаа хол байгаа. Өндөр учраас дэлхийгээ хайгаад идэм юм л та. Хурлаа чи. Бараг хүрхэн үү? Үгүй задлаач. Үу бас явдаг. Өшөө. Харин хэцүү. Өөрөө аймар хүмүүсээ. Харин тий. Хоолой бас уудаг хүмүүс илүү амархан. Чи уудаг уу? Өрөн өрөн өрөн. Үу я. Үу я. Let's go, let's go. Энэ чи аягүй хэцүү те яаж ингэж Яаж тийм газтай ундаа албаар. За баяр хүргэе. Мундаг бүгдээрээ мундаг оролцлоо. Тэгээд та бүхний бодлоор хэн алдсан гэж бодож байна? Гэж бодож байна. За би чи хоёр хаа. За ялагч маань Nice. Оо энэ хоёр ялцж байгаа юм уу те? Хугацаагаар байсан байх та те? Эрэхтэй нь бас аягүй хурдан байсан. За шагналыг задалчих уу? By the way. Нэр юм уу? Манай анхны нууцхан өрөөнд орох эрхийг өгч байна. Нөө зовх юм уу хоорондоо авах юм уу? Хоорондоо. А тийм үү бид хоёр өөрсдөө авах юм уу? Тийм. За. Тэгж алдсан. Үү. За. За. Шууд нууцхан өрөөлөгөө. Өнөөдөр ер нь surprise барьдаг өдөр юм шиг байна. Тэгээд манай шинэ хоёр оролцогч хүрээд ирэх үү? Хасаа тэгээд Баян. Шинэ хоёр. Хасаа бүр шинээр орж ирсэн шүү дээ. За, та хоёрт маш гоё болцоо бэлдсэн байгаа. Хоёр болцоо. Тийм болохоор болцоондоо хамт явах хүнээ сонгоно. Би тусаагаа явж. Ердөө сонгож авах юм уу? Болно шүү дээ. Хамт болцоонд явъя. За. Өрөө сонгож. Баяр хүргэе. За, баярлалаа. Oh. Ууран айгу popular байна та. Тий. Ууран чинь бас хасаага хасагдсанд бас харамсаад байсан. Шинээр орж ирж байгааг шагнуулж байгаа юм аа тий. За, та хоёр маань одоо шууд болцоо руугаа явна уу? Яваарай. Баяртай. Bye. Энэ хоёр хардаа бүр нэг аав ээж нь залуудаа гэж байгаа юм шиг тий. Хөтөлцсөн байсан сая. Тий, бүр нэг амьдралаа яриад шүү дээ. Вау. Хөөрхөн баярлцсан байна тий. Өрөө. Тийм ээ. Баяртай эргээд ирээ. Вау. Ингээл чи тэгэхдээ арай азтай юу? Ивент тэтгэгч M Bank. Coca-Cola. Londa Professional. Номин сүлжээ дэлгүүр. Look TV. Хамтрагч Үүз. Max Cosmetics. Net Capital. Apoderi Pro Plus. Vitos Цэнэг. Ят компани.